За сайн бацхан уу? Өнөөдөр хичээлээ хэдүүлээ. Өмнөх хичээлүүдээс арай онцлог юм үнсэн. Тэр нь юу вэ гэхээр өмнөх хичээлүүдэр хийдлээ зүгээр л одоо график дүрслээд ямар нэг юм байгуулад одоо variable одоо янз бүрийн list ч юм байгуулад зүгээр л ингэж юм хийжсэн бол өнөөдөр илүү одоо programming language-ийн төвшинл байж ойртох маягийн одоо нөхцөл буюу нөхцөл ашиглах одоо algorithm ч юм уу тийм тэгвэл яг ингүүл яг гэдэг. Тим юм уу гэж алхаж байна. За тэгээд өнөөдөр хичээл яг сэдвүүн болохоор if else if else switch гэдэг юм байна. Энийг программын хэлэн дээр бол control flow гэдэг урсгал урсгалыг хянах гэдэг control flow гэж байна. Тэгж ингэ ярьдаг. За тэгээд өнөөдөр хичээлийн их сурулж байгаа болохоор энэ байна. Тэгээд энийг сурулж маань юу ихлээр энэ их сурч байгаас танилцуул энэ W3 schools гэд энэ 3W тийм энэ яг програм дээр одоо бас түрүүний өмнөх хичээлүүдэд tutorials point гэж байсан тэрнтэй адилхан энэ W3 дээр ч гэсэн их олон хэлнүүд дээр их гоё тийм одоо хичээлүүд олддог. Тэгэхэд яг өнөөдрийн тохиолдолд энэ ч нэсний хэлний нийл хэдэн жишээ авсан байгаа. За тэгээд ийшээ орцсноо хөөс хүсвэл оо линкний чи файл дээр хадаад өгцсөн байж болно. Тэгээд бас ингээд оо энэ чимээ тодорхой хайчих тий. За. За юуны өмнө эхлэхээс эхлээд хэллээ нэг my pet гэдэг оо хувьсагч string тодорхойлч тий. If-сээ дараа ингээд тодорхойлч. За дараа нь одоо if гээд оо нөхцөл оо функцгээд одоо бүх програмын хэлэнд байдаг. Одоо Excel дээр ч гэсэн if гэж нэг функц байдаг шүү дээ. Тэрнтэй яг адилхан. За. Одоо энэ чинь ихний if-ийн араас хамгийн эхлээд нөхцлөө бичдэг. За тэгээд тэр нь тэнцүү эсвэл тэнцүү биш. Одоо их бага. Тэг нэг my pet гэдэг одоо хэллэг нэг одоо ямар нэг хувьсчээр хэрэгждэхэд тэр маань бас нэг ямар нэг юмтай тэнцүү байна уугүй байна уу гэдэг нөхцөл энэ чинь гэж зааж өгдөг байна. За энэ тохиолдолд бол хоёр тэнцвэрийн тэмдэг тавьсан байна. Тэнцүү байна уу гэдэг одоо шалгараа гэж хэлээ заавчлах гэж байгаа гэсэн үг. Тэр одоо ийм байх юм бол my pet нь одоо cat-аас их байна уу, одоо бага байна уу тий. За одоо хэлээ дагаж чинь үзэн одоо ийм байвал одоо тэнцүү биш байна уу гэдэг. Тэнцүү биш гэдэг зарим хэлэн дээр бол ингэж хоёр их байгаа тэмдэг зэрэг ингэдэг гэдэг нь бол тэндэр ингэж тавьдаг. За тэгээд хэрвээ энэ тэнцүү байх юм бол if гэд хэрвээ тэнцүү байх юм бол гэд за энэ нөө давхар цэг байгааг анзаараа яг энэ if гэдэг нөхцөлөө дуусахтаа ингэ давхар цэг тавьдаг. А тэгээд хэрвээ энэ тэнцүү байх юм бол дараагийн үйлдэл хийгрээ гэдэг. За энэ бол дараагийн үйлдэл нь print the you have a cat гэж тийм. За хэрвээ тэнцүү байх юм бол дараагийн үйлдэл хийгрээ гэхэд за одоо тэгээд энэ бол comment аа тэ. За ингээд эхний эс одоо if гэдэг хэллэгийн одоо функц маань нөхцөл шалгаад тэгээд үр дүн гаргах заяа үйлдэл бол одоо ийм байна. Тэгээд my pet and cat тэнцүү байвал you have cat гэж принтлэхэд за тэнцүү биш үл юу байх юм бэ гэж. За энэ тохиолдолд бол хоос үуч байхгүй. Одоо бид нар ямар ч үр дүн өгөхгүй гэсэн. Хэрэв тэнцүү байх юм бол зүгээр ингэж хэвлэнэ гэж. За хэрэв цаашаа тэнцүү биш үл одоо яад юм бэ гэдэг талаар авч үзнэ. За одоо энэ хоёр лайны төгсөлөд эпизод аваад. За ой энэ хоёрын төгсөл юм байна. За эпизод аваад. За ингээд хэрвээ mic pet and cat тэнцүүгөө print хийх. Эсвэл одоо үрд нь юу ч гарахгүй нэ. За тэгэхээр cat man my pet man одоо cat дээр тэнцүү биш байх нэ. За тэгвэл cat хоёр хэлээ dog гэдэг чинь үзэлд. За яа ингээд чи print you have cat гэж болохоор энэ чи cat. За. За энийгээ дахиад ажиллаулаад if-сад my pet cat гэж нэр тодорхойлчих. За үүнийхээ дараа энийг ажиллаулъя. If my pet cat told you have cat гэж printлээ. За ингээд үр дүн дээр нь you have cat гэж нэр have cat. За. Тэгэхээр ингээд тэнцүү байх юм бол хэвлээд тэнцүү биш хамаагүй ч үр дүн өгөхгүй. За ийм функц. За энэ if функц бол ер нь бүх програмын хэл дээр байгаа ер нь маш өргөн ашиглагддаг одоо ингээл компьютер дээр аливаа өгүүлэл ингэ хийх заяа хэрвээ ингүүл тэгэрэ ингүүл тэгэрэ гэж ахын үйлдэл өгдөг шүү дээ. Тэр тохиолдолд болгон дээр одоо if ашиглагдаж байгаа ер нь хийх тохиолдолд
гэж ойлгож байна. Тэгэхээр if бол ер нь хамгийн суур оо функц юм аа гэж ойлгож байна. За одоо дараагийнх нь хэдлээр if ингээд адилхан түүнхтэйг адилхан ингээд хэсэг нь дэвс нь else else гэдэг юм жаа. За энэ яаж байгаа вэ гэхээр одоо хэдлээ өмнө fit тэнцүү байгаад хэвлэж исэн бол тэнцүү биш байх юм бол гэдэг боيو бусдаар гэдэг else бусдаар ингэж хэвлэрэй гэж. Тэгээд don't you don't have a cat but a тэгээд my pet гэдэг нэг string гэдэг хоёр string-ийг холбохын тулд нэмэх хэмжээ тавьдаг шүү дээ. Өмнөх хэсгүүдэд үзчихсэн. Тэгээд нэмэх хэмжээг my pet-ийг ингэж нэмж бичээд дээрэс нь ингэ хамгийн сүүлд анхааруулсан хэмжээ ингээд гурван ингэ string-ийг энэ нэг string байна. Энэ string-ийн string-ийг холбож байгаа гэсэн. За зөв энийг ажиллаад үзэлтэ хэдлээ. За хэдлээ cat таа. Одоо хэдлээ нэг анхныхаа юугаар хэлбэрээр нь ток болгоч. Тэгээд энэ ажиллаад үзье. If сонирлаа. За а хэлээс ток болгож үүсгэж энэ сая you have cat гэж өгж байгаа нь түрүүнд cat cat гэж тодорхойлсон. Тэгээ одоо утга маань cat болгох юм you have cat гэдэг нөө if гэдэг энэ нөхцөл маань үнэн гэдэг одоо хэлээ энийг ажиллуулах гэсэн юм байна гэхэл. If сэдэв за my pet мөн одоо dog гэсэн утгатай байгаа тийм хэлээ нэг гэж байгаа. Энийг тэгээ ажиллуулъя. Энийг одоо түрүүн би ингэж бүгдийг идэвхжүүлж байгаа эпизод дахи оронд бас ингэж консол дээр очиж чад дэд сумаа дараа ажилласан кодныхоо түүхээс ингэж асуулж байгаа юм. За. Тэгэхээр энийг ажиллуулахаар за my pet man dog болсон. Тэгээд you don't have a cat but a dog гэдэг. Dog гэдэг юм аа энэ чинь ингэж донд оруулаад өгсөн тийм. За ингээд нөхцөл байна биш ма таарахгүй байвал ийм үр дүн өгдөг гэдэг. Таарж ивэл ийм таарахгүй бол ийм гэд гоё нөхцөл өгдөөх нэ. За тэгвэл тэнцүүгээс гадна тэнцүү биш байвал гэд шаргаж болдог. Түүн дэх хүн хальт орсон тэнцүү биш. Тэгвэл my pet маа одоо cat биш байвал энийг хэлээгээр биш буюу мөн байх юм бол одоо энийг өгөөрэй гэдэг чи. А тэгээд хэлээ ажиллаж үзье. Юм болгон дээр ингээд тэнцүү байвал гэдэг нь шалгахгүй тийм зам их бол тэнцүү биш байвал ингээд шууд юм нэг үрд өгөрэй гэдэг. Тэгэхээр за энийг одоо ажиллаад үзье. My pet man dog содтой байгаа тийм одоо. За тэгэхээр you don't have a cat гэдэг. Энэ тэнцүү биш байвал гэдэг. My pet cat тэнцүү биш байдаг нь үнэн гэж байна. If тэгээд энэ хэсэг нь үнэн байх юм бол энийг хэрлэе гэж уучаас you don't have a cat гэдэг. So you have a dog гэдэг. Тийм утгатай. За юм байна. За. Дараагийн функц маань else if за энэ юу гэхээр хэдлээ энэ чинь ингээд үнэн байвал юм, үнэн биш байвал юм гэдэг хоёрын өсөлж байгаа хязгаар л гэдэг нь. Тэгвэл нэг үнэн биш та. Тэгвэл cat биш. За тэгвэл mouse үйл яхам бай ч юм уу. Тийм хүү ингээд олон нөхцөлөж байгаа шүү дээ. Тэр тохиол else if-ийг ашигладаг. If тэгэл ихний нөхцөл биш бол дараагийн дараа нь дахиад нэг if-ийг ашиглах ч юм уу. За ингээд энэ дэр атнас жишээ авсан сайтн дээр одоо ингээд тоонуудыг хэрцүүлсэн жишээ байгаа. За ABC 3 ингээд тоо тодорхойллоо. За энэ чинь B AS их байх юм бол B AS их ээ гэж ингээд хэлээ гэж. За хэрвээ за энэ худлаа. За тэгээ дараа нь за хэрвээ энэ худлаа байгаад else if гэд энэ шинээр. Else if гэд else if гэд авчлаа биш чам. За энэ худлаа эхнийх нь худлаа байгаа. За хэрвээ энэ нөхцөл үнэн бол за B AS их биш. За тэгвэл одоо B A-г тэнцүү юм бол гэдэг. Нөгөө хоёр цэг маань чи яаж байгаа те. Энэ тохиолдолд байх юм бол A нь B-тэй тэнцүү шүү гэж хэвлээрэй. За тэгэхээр энэ хоёр тохиолдлын аль нь биш байх юм бол бусад тохиолдол гэдэг те. Бусад бүх тохиолдолд A is greater than B гэж хэвлээрэй. За одоо ABC гэж тодорхойлсон. Мэдлээ A одоо хариугаа энэ чинь аль хариу гарах нь вэ гэж харъя л да. B нь A нь одоо B-гээс бага байна тийм. Тэгэхээр энэ нөхцөл худлаа. B нь A-гээс илүү гэдэг нөхцөл худлаа. Тэгэхээр ийшээ шилжин. A нь B-тэй тэнцүү гэдэг нөхцөл нь зөвхөн бас худлаа олчихно. Тэгэхээр энэ нь худлаалаа. Тэгэхээр бус тохиолдолд тэгэд хариу бол энэ гарах хэрэгтэй гэж харж байна. За ажиллаад үзье. За тэр A is greater than B гэдэг хамгийн сүүлийн нөхцөл гарч байна. За ингээд олон нөхцөл ингээд багц шилжүүл.
Одоо энэ шинэс цаашаа одоо ELF-ийг цаашаа ELF-ийг хэдэн ч удаа үргэлжлүүлж болно да нөхцөл тавих нөхцөл байж хайцуулах одоо энэ нөхцөл байж байгаа юм бол ELF гэдэг ингээд нөхцөлөө бичээд conditionтэй нөхцөлөө ингэж бичээд тэгээд үр дүн гаргах үр дүнгээ ингээд бичээд одоо ингээд цаашаа одоо хэдэн ч удаа ингэж явуулж байна. Тийм үзлэгтэй байгаа. Тийм учраас тийм болохоор flexible гэдэг тийм ба. За. Одоо би хэл if гээд тэгээ дараагийн мөрөн дээр нүүдэн гаргаж байна. Тэгвэл миний бүгднийг яг энэ if-ийн бүх блокыг нэг шугамд нэг лайнд бичдэг боломж байна. Тэрний тулд if за ингээд нөө хоёр тодорхойлох зүйл бол энэ ихний шугам дээр шиг байна тийм. Тэгээ шууд араас нь хоёр зүйлийг оруулаад хоёр дахь хэсгээ оруулаад ингээд харчих. За тэгвэл одоо ам бэгээс үнэн үү гэж асууад үнэн байх юм бол тэгж хэвлэрэй гээд эпсэд арчих. Эскрейтер дээр нэгэд үнэн учраас ингэ хэвлчих чам. За энийг ашиглаад нэг юм анхааруулхад. Одоо энэ if араас энэ print-ийг би зүгээр ингээд програмынхаа үзмжийг ингээд хүнд ойлгомжтой байхын тулд ингээд индент энэ чинь аваагүй. За энэ if block бол энэ функц бол Python ер нь indentation-ээр ажилладаг. Программын хэлээ бусдынас ялгаатай. Одоо ингээд хэрвээ одоо ингээд print ингээд if-тэйгээ print-ийгээ зэрэгцүүлээд яг нэг багам дээр ингээд байршуулах юм бол ажиллах байна. Энэ жишээгээр хайлт. Тэгвэл статла тэр indentation error гэж байна. Тэгэхээр энэ p-гээд print basically тэр гэдэг. Тэгэхээр indented block гэдэг if-ийн араас юм бичих чагаа бол тэр нөгөө үр дүнгээ бичих чагаа бол одоо ингээд indent таадаг байна. За тийм учиртай яа шүү. А бус програм хэлэн дээр бол indent олон програм хэлэн дээр бас авдаг. Одоо MATLAB одоо хэлэн дээр юу нь бол нэг авдаг. За өөр бас нэг бус програм хэлнүүдээс онцлог нь болохоор юу гэдэг вэ? Бус програм хэлэн дээр энэ if-ийг дуусгата одоо энэ блок байгаа шүү дээ. Тэр дуусгата ингээд end дээр ингээд end гэж хичээд ингээд дуусгадаг. Гэтэл Python дээр end хэрэглэдэг. Яг тэгэхээр indentation-ыг нь ойлгочих жоо учраас яг энэний дараагийн энэ дуусгах функц нь print байвал энийг ажил яг if-ийг дааж байгаа юм гэж ойлгоно гэдэг. Тэгээд шинээр ингээд юм үүсгэхийн тулд одоо indent-ээсээ indent-д буцах эсвэл дахиад хоёр line аваад ингээд шинэ код indent-тэй чамаггүй бичгээр болдог баха. За. Темирхүү төгсөл нь хаанаага нь ойлгомжгүй эндэн тэр нь л харах тийм боломжтой байдаг. Тэр нь жоохон муу гэж хүмжилдэг ч бас зарим сайн ингээд интернетээс уншаад хара зарим талаараа программын хэлний нэг гүйцэтгэлийн хурдыг ингээд сайжруулдаг энэ ингээд давуу тал байдаг гэдэг юм лээ. За. За хэрэв энийг ажилуулсан нэг мөрөнд ин гэфи бичүүл чинь. За if else гэдэг нөө нэг юм бичихийн тулд сонирхолтой нь юу гэхээр if-ээ ихлэр биш. Эхлээд if нь одоо үнэн байх юм бол байх үр дүнгээ бичээд тэгээд хэрвээ энийг хэвэл хэрвээ энэ үнэн бол гэж тийм их юмгээд дараалсан жоо хөшлөгдсөн. Тэгээд за хэр бусдаар энийг хэвэл гэдэг. Эний дараалал бол яг else тэгээд хэр хэвэл адилхан. Энийг дараалж жоохон өөрсөлдсөн тэ. Зөрөгцсөн. За тийм байна. За хэдлээ ажиллаад үзье. If A is greater than it. За. Тэгэхээр A гэдэг үг дүнч тий. A нь үнэхээр B-с үлээ юм аа. Химаа. За, if else if гэд else if-тэйг бас ажиллуулж болж байна. Тэгхийн тулд одоо else-ийг маань байх болсон зүгээр. Энийг гарга хэрвээ юм байвал за бусдаар энийг хэвэл гэхдээ энийг хэвлэхдээ энэ нөхцөлд за бус бүр бусдаар бол энийг хэвлэе гэд ингээд LCF-ийг ингээд нэг бодлайнд оруулчихад юм болж байгаа. Тэгээд цаашаа олон нуда LCF хийгээд байж болно тийм. Тэгээд base 70 A гэд үрдэн маань ингээд гадарч. За ийм байна. Дайх юм. За if not. If not гэхдээ if тэнцүү байвал гэд оо тэнцүү биш байвал гэд яриадсан. Тэгвэл хэрвээ тэнцүү биш гэж юм уу тэгээд оо not гэд ийм аан 100-аас бага биш буюу аан 100-аас их байв л гээд.
За 100-аас бага байвал одоо 100-аас бага биш, буюу 100-аас их байвал grade, not grade гэдэг. Ноос үүслэн дүн байдаг шээ. Тэрний санаагаар 100-аас бага за бага биш, 100-аас бага биш, 100-аас их байх юм бол дүн биш, 100-аас их дүн гэж байхгүй тийм. За бусдаа тохиолдолд А нь дүн байна гэж хэллээ. Тэгээд А гэхдээ 200 болчихсон. Тэгээд нэгэ хэмрээд үзье. Тэр А нь дүн биш ээ. За А гэхдээ одоо 200 ч одоо 50 болчихжээ. Тэгээд F9-аа дараа А гашин мэр үсгэчихье. А үүний хадараа ингэж хэллээ. Тэгэхээр А нь 50 учраас тэгээд А нь 100-аас бага биш. 100-аас бага биш гэдэг нь худлаа учраас ингээд А нь бол дүн юм аа гэж хэлж байгаа. За юм байна. За А-гийнхаа definition-ийг өөрчилчихдөө. За дараагийнх нь бол end гэж. Одоо Excel дээр хэдлээ ажилтдаг одоо анх ингээд сурдаг тийм. Excel дээр л ер нь анх програмын одоо логикийг ойлгож сурдаг юм шиг надад санагддаг. Бидний үед бол тийм. Тэгэхэд хэрвээ одоо if одоо нэг нөхцөлөөс тэ а н б-гээс их ч юм уу. За тэгвэл олон нөхцөл ингээд зэрэг нэж болдог. За энэ жишээн дээр бол c н б-гээс их гэдэг нь үнэн. А тэгээд and бас c н а-гаас их гэдэг. Энэ хоёр нөхцөл хоёулаа үнэн тохиолдолд гээд энийг хэрэглэж байгаа. За тэгэхээр А син бигээс их, а бас син агаас их юм бол син бол хамгийн их байх нэ энэ 3 тооны гэдэг тийм. За үнэн үү гэдэг хэвлэл үзэл. Тэр ингээд үр дүн үнэн биш учраас үр дүн хэвлэгдэхгүй байна. Хэвлэл нөө else гэдэг блок цаашаа өгөөг учраас энэ үр дүн дараагийн шин үр дүн гэж байгаа тийм. Өөр хэсэг. Тэгэхээр за хэвлэл түр энийг 500 болгоод нэмчи. За if эсвэл тэгээд дараад c гэдэг та дахиад тодорхойлчи. А за одоо энийг ажиллуулаад үзье. За, тэр C-сэл гарч ирсэн. Энэ 3 тооны хамгийн их нь C байна. За. За. Энэ хэрвээ C юу, end-ийн дараас хэдлээд or гэж функцэн. Энд бол энэ хоёр нөхцөл хоёр адилхан байхад ажиллана гэсэн. Харин or гэдэг функц байх юм бол энэ хоёрын аль нэг нь л үнэн бол энийг хэвлчихэ гэж. Хэрвээ sin одоо b-гээс их ч юм уу, sin a-аас их юм уу, аль нэг нь л байх юм бол хэвлчих. Аль нэг нь л байх юм бол үнэн гэвэл зөвшөөрч гээд. Тэгж тэгдэг лог. За sin маань одоо 500 өгсөн маа. Тэгэхээр энэ одоо энийг дэ ажиллахаар. Тэгэд энэ хоёрын аль нэгээс нь их байх юм бол sin мэдээж хамгийн бага биш ээ гэдэг нь яг үнэн болно тийм мэдээж. Statement. За. За, C is not the least гэдэг. C 500 шээс. Энд чинь баг хамгийн их юу хамгийн их гэдэг. За, 50 гэж. 50 гэдэг C гэдэг хэд тодорхойлч. За, тэгэхээр C бол A2-ын дунд дараад ирж байгаа. За, тэгэхээр энэ үр дүн бол цааш дахиад хэвэр явах хэвээр байна. Аа. Аа, энэ дахиад нэг мөр явчих. За, тэгэхээр C бол хамгийн бага биш ээ гэж. За одоо ингээд C-г бүр 5 гэж хэлчихгээе тоолооч. Тоо гэж одоо Монгол дээр зүг явах хэрэгтэй шүү дээ. За. F 9 дараа ингээд C нь хамгийн бага учраас ингэ болохгүй. Аа үрд өгөхгүй. За дараагийнх нь if not гэд. Энэ хоёр одоо аль нэг нь үнэн нүү гэдэг биш. Боё хоёулаа ингээд худлаа. Тохиолдолд. Одоо хоёулаа ингээд not if c бин син их баг энэ хоёрын аль нэг нь үнэн биш аль нэг нь үнэн одоо биш тохиолдолд энийг ажиллуулах нэ гэд юу худлаа нь үнэн гэд за зөв жоохон юу шинэлцчих юм яа миний толгойн ажиллах юм уу за Энэ хоёрын аль нэг хоёулаа худлаа гэж яах юм бэ? За ингэ нэг дараалал эхлэх бодох дараалал буруу сонгочиход тийм юм их гэж чана. За энэ хоёрын аль нэг нь худлаа хоёулаа худлаа заа.
Синвигээс их хүн худлаа. За эсвэл син агаас их хүн худлаа. Тэгэхээр энэ хоёр оор гэдэг дээр найл айлын ч худлаа бол хоёул худлаа болоод энэ хэсэг идэвхжүүлсэн байгаа хэсэг худлаа болно. Тэгээд not гэхээр түрүү болоод эсрэгээр нүшиж. Тэг хэрвээ син одоо энэ чи энэ хоёрыг хоёуланг нь хангахгүй байх юм бол энийг хэвлэгэд. За хэд л одоо хэвлэж син. Сиг одоо 5 яс зүүн даас сонсон одоо ингэ гэхээр хэвлэхгүй байх хэвээр. За хэвлэсэн ааш. За жаа түрүү түрүү а я тий юу гэхээр фолс хэвлэх хэвээр гэсэн үг. Буруу яридна. За. Энэ хоёр худлаа. Тэгээ худлаагийн эсрэг нь үнэн болчих учраас ингээ хэвлэнэ гэж. Хэрвээ одоо энийгээ таб болгоно яачих юм бол одоо тэр хоёр айлын үнэн болоод үнэн болно үнэн бол энэ хоёр маань айлын одоо син одоо бигээс син бигээс их болчих жан тэ. Тэгэхээр энэ хэсэг маань үнэн болоод за тэгэхээр энэ хэсэг маань тэр чигээр үнэн болоод айлын үнэн учраас үнэн болчих жан. Тэгээд not гэх худлаа. За тэгээд нэг ажиллахаа үрд өгөхгүй хэвчээ. Аа. За ингэж нотыг бас ингэж энд доортой ингэж бас зэрэгцүүлж ажиллаж болох нэ. За энэ бол маш энгийн жишээ нэрлээ. Мэдээж би дахин дахин хэлээд байгаа. Энэ бол introduction тийм Python-ыг зөвхөн танилцуулж байгаа. А цааш хэлээ data analysis одоо эдийн засгийн хэрэгтэй numerical analysis тийм цааш та бүр олон ингэж хэрэглэнүүд тийм но тусгай хичээлүүд үзнэ гэж бодож байгаа. Энэ бол introduction юм. За. Тэгэхээр тэр хэрэглээний таны тохиолдолд энэ функцүүд нь мэдээж нэлээд комплекс болоод байна тийм. За тэгэхээр одоо ингэж ийм амархан юм уу гэж бас бодчихлоо. Бас ийм амархан утгатай юм уу гэж бодох хэрэггүй. Цааш та нүлэн гоё болно. Би зүгээр нэг жишээ өгөхгүй ганц хэдэн жишээ бэлдсэн. Тэгээ нөө бод амьдлаар байж болох жишээнүүд. За. За хэллээ яа. My friends гэдэг нэг лист үсгэлд ингэдэг. Гурван болдоо баяра батаа гэдэг. Гурван удаа найзтай. My friends гэж байгаа. My friends маань лист мөн үү гэдэг хэлэхэд бол type гэдэг үсгэлж шүү дээ. Өнгөч л үтсэн. Ха лист мөн байна гэдэг. За. Тэгэхээр нэгэн person, A person гэдэг. Ган гэдэг нь арилж. За A person гэдэг ган. За тэгээд ифэ одоо яа энэ гэдэг бол my friends дотор одоо a person маань байна уу гэдэг. Энэ my friends гэдэг нэг юу дотор олонлог дотор a person нэр байна уу байхгүй юу гэж асууж байгаа. Хэрвээ байвал тэр хүн бол чиний найз юм байна гэдэг. Is your friend гэдэг. Friend-уудын нөө жигсаалтнууд байгаа юм чинь найз мөн гэсэн үг шүү дээ. Мэдээж. За. Тэгээд тэгээд тренд биш учраас одоо утгагүй. За хэд л энэ эс сетэнд энэ жолон дээр. Эс. Эверсэн гэдэг нөө нэг хэвсэн э. Бенч is not your friend өчхөр. За ингээд эс л үгүй. За мэдээж гаган хэлсэн нь your friend ингээд тэгээд бод амьдралтай ингээд энэ маань энэ дотлисэн дотор байна уугүй юу гэдэг шалгаад ихээ ажиллалтын жишээнүүд ойлцуулж байна. А за дараагийнх нь энэ чи Падма Пуцэг гэдэг нэртэй одоо Classmates гэдэг Classmates гэдэг лист үүсгэж байна. За тэгээд за хэрвээ за би яг чагаад энэ нэг өгсөн байна. За хэд л энэ чи Minecraft Mods гэд энэ шиг өгсөн байна. Жишээ болгох ч жоод өгсөн юм шиг байна. За. За тэгэхээр өмнөх одоо My Friends гэдэг листэндээ дахиад цааш ажиллахад за. За хэрвээ энэ нөхөр маань миний найзууд нь жагсаалтанд байх юм бол адилхан. Одоо My Friend in my this person is my friend хэвэлж. Тэгэд бусдаар бол одоо зүгээр ингээл бас патентэр чинь ингээ зүгээр хэвлэл баймиргүй шүү дээ. Ямар нэг юм хэвэрэж шүү дээ. Зүгээр хэвлэхгүй одоо тэр үр дүн ашиглаад одоо ямар нэг юм хийгээч.
За тийм тийм бол бусдаар бол ингэ гэж. My friends гэдэг лист байгаа. List нь append гэдэг listen дээр нөгөө element нэмдэгтэй хэлэгдсэн. Тэр түр my list нь дотор оо a person-ыг нэмж оруулаа. Тэгэд тэгэд энэ the new friend team гэдэгтэй. За байвал энэ бол already миний найз байна гэдэг is already your friend гэдэг. За байхгүй бол new friend added гэдэг. За эсвэл за тэгээ new friend гам уус added гэдэг. Яг хадгач. За одоо дахиад шалгая. Хэлээд одоо my friends гэдэг нь ба гангаар хэлээ энэ ч зүгээр хай. My friends маань юу вэ? Тэгээ гам маныг хамсуул ороодчих тээ. За одоо энийг дахиад ажиллуулъя. Тэгээ гам маань added байгаа учраас одоо эхний буюу тэр бол чиний алитын чиний брэнд гэдэг өөр өгсөн тэ. За ингээд хүн ингээд бод амьдралын жишээ нь яриа бас амттай бас тэ. За. Дараагийнх нь бас if дээр юу байна? If одоо ямар нэг юм өгчөөд тэр нь одоо үнэн нь удлаа явуул if багуу гэхээс баднас if дотор ингээд үйлдэл хийчээд A-аас B-г хасчихад ямар нэг үйлдэл хийчээд трийг ингээд их багийн тэмдгээр хасуулах ч юм уу ингээд яаж унш болно. За тэгээд А-аас асах нь B-н тгээс их бол мэдээж А-н B-гээс их гэсэн үг. За тгээс бага байх юм бол B-н B-н А-аас их гэсэн үг тийм. За тэгээд бас тохиолдолд бол equal юм аа гэд. За ABC гэдэг гурван тогтсон байгаа. За A is larger than B. Хэдлээ энэ чи одоо энэ бас A is larger than B гэд. Хэдлээ A нь юу юм бэ? A нь хэд байгаа юм бэ? B нь хэд байгаа юм бэ гэж мэдэхгүй байгаа шүү дээ. Тэр тохиолдолд одоо A is larger than B гэд A одоо A-ын төдөөсөн B-ын төдөөсөн гэдэг одоо мэдээллийг хэмлж болно. Одоо энийг яаж хийх вэ гэдэг бас өөрөө бас сорид үзэрэй. Ингээм маа. Тэ? За. Одоо бас зүгээр ингээ хэвлээд байхгүй. Дараагийн хэвлэн ингээд if гэдэг ингээд бод одоо амтлал багтдаг тэр if тийм байх юм бол гэд ямар нэгэн функц утгыг тодорхойлдог. Хэрвээ 60-аас их байх юм бол одоо энэ чи харилт 60-аас их байх юм бол ингээд pass гэдэг тодорхойлоо. 60-аас доо бусдаар бол fail гэж тодорхойлоо. Одоо энэ дүнд байна л да. A гэдэг одоо дүн. За 60-аас их байх юм бол одоо миний дүн pass гэж ойлгоорой. Бусдаар fail гэж ойлгоорой. 60-аас доош үнцэн тий. За A-ийн утга маань дэше явах шаардлага хэлээ зүгээр. A-ийг энэ 200 гэдэг хаа. За 200 болохоо 260-аас их учраас pass гэж өгсөн. 200 үүтэ ингээд онцорцсон байна шүү тий. Тэгэхээр ингээд grade гэдэг утгаа ингээд тодорхойлж өгч байгаа. Тэгээ хэвлэлээд ангиар. Pass. Оо. Үчирээ нэг амжилттай төгссөн байна. За тэгвэл A-ийг хэллээ энэ чинь ингээд зүгээр. Одоо 50 дотор үнцэн гэж бодлоо. Тэгэхэд за одоо ингээд grade гэдэг нь одоо хувьсчийг тодорхойлж өгч. За түүний ингээд хэвлэлээд failed гэсэн юм аа. За ингээд ямар хүн гэж шинүүд байна. За Python дээр би бас яг Python дээр энэ жишээг ашиглаж байгаагүй учраас анзаарахгүй байна. Гэхдээ бус бүх хөдөл баг бүх language-д хэлэндээ программын хэлэндээ байдаг. Юу гэхээр if-тэй ойролцоо switch гэдэг функц үү. Тэрний юу гэхээр одоо энэ тохиолдолд энийг үг, энэ тохиолдолд энийг if тентэй тэнцүү бол тэг, if тентэй тэнцүү бол тэг, if гэдэг бах ингээд тохиолдлуудаар энэ тохиолдолд ингээд бах ингээд явдаг. За if switch case гэдэг тийм юм гэдэг. Энэ бол R дээр байгаа. Хэдл R хичээл цуган байв яг хязгаар хийж байгаа. R хичээлэрээс яг энийг үзээрэй. За тэгээд энэ switch case нь яаж ажиллах хэвээр гэхээр би интернетээс харлаа нөө хүмүүс ямар шиг ингэж орлуулах хийж байгаа гэхээр ийм их хэдл өмнө нь dictionary гэдэг хичээл үзчихсэн нэ. Тэн дээр нэг MATLAB structure шиг ингэж A-г нь 1 гэж ойлгоё, B-г нь 2 гэж ойлгоё гэдэг нэг эн зэгтээ ингээд тодорхойлоод хувьсгчтай нэг нэг ингээд тэрний A нь бол 1 гэсэн утгатай, B нь 2 гэдэг ингээд тодорхойлдог гэдэг. За тэгвэл трийг ашиглаад нэг функц зохиод юм байна. За энэ diff switch diff гэд энэ бол Python дээр би өөрөө зүгээр шинээр функц зохиож байгаа гэсэн үг. Шинээр функц тодорхойлоод трийгээ зохиож байгаа diff гэж бичдэг. За энэ талаар бол хэдлээ 2-3 хэсгийн дараа үзнэ. Одоо энэ ч зүгээр нэ бас сонирхолтой гэх үүднээс тэгэл diff ингээд switch гэдэг бид функц ингээд тодорхойлж байгаа. Switch гэдэг нь үнэхээр функц тодорхойлё гэдэг энэ хоёр тодорхойлох хэрэгтэй. Тэгээд тэрнэр аргумент нь буюу орох хувьсгч нь x гэдэг. За тэгээд
тэгээд үр дүн юу болох вэ гэхээр үр дүн нь return гэдэг үр дүн өгөр гэж байгаа. Тэгээд A-ийг A байвал 1, B байвал 2 гэдэг. Тэгээд аа ингэж тодорхойлоод үр дүн гэдэг дээр нь get гэдэг dictionary-ийн утгаараа арга аваад тэр X-ийг аваарэ гэдэг. Аа тэгэж байгаа. За news гэдэг нь болохоор ямар нэгэн одоо A, B-2-оос бус дөрөв утга өгсөн бол 9-ийг өгөрэй гэдэг. Хэлээ ажиллаад үзье зүгээр. Аа, тайл болж байгаа хөөхтэй. За ингээд хэлээ switch гэдэг шинэ функцтэй болсон. Функцтэй, функц гэдэг нь ямар нэгэн утга өгөхөөр хэлээ одоо ямар нэгэн функц зөвл тэр нь утга өгөхөөр бид нар үүр дүн өгдөг тийм. За switch range A-г өгвөл одоо 1 өгөөр B өгвөл 2 өгөөр гээд case switch case гэдэг. За A өгөхөөр 1 C өгөхөөр 2. За C өгөхөөр одоо энэ хоёрын аль нэг утга байхгүй бол дефолт орно одоо 9 өгөөрэй гэж байна. Одоо энэ чинь 9 гэж өгөх хэвээр. За тийм үү. Одоо энэ чинь D өгөхөөр бас 9. Тэгэхээр get гэдэг энэ get дээр бол хамаг ингээд үр ажил ямар юм юу процесс явуулж байгаа. X-ийг get тэгээд X-ийн харгалзах утгын 1 гэдэг ингээд А гэж өгсөн бол 1-ийг нь ав, Б гэсэн 2-ыг нь ав гэдэг ингэж явж байгаа. Тэгм бустаар орсон. За ийм их юм байгаад шинээр өөрө пункт зохиод ашиглаж болох нэ. Switch case гэдэг. Ер нь тэгээд switch case яг хэрвээ одоо хэллээ нэг хувьсэгч та тодорхойлвол да гэдэг юм тийм. Тэгэл А та тэнцүү байвал 1-ийг тэнцүү биш байвал else if 2 одоо бустаар бол 9 гэсэн л одоо if else-ийн хослууд байгаа шүү тийм. Тэнтэй адилхан. Тэгэхээр ер нь бол зарим программын хэлн дээр энэ switch-ийг бас ашиглах шаардлагагүй юм бас алдаа гараад байдаг гэсэн. Ашиг хэрэглэн дээр явахад гээд бас ашиглахгүй байх зүгэлдэг юм билий. За. Тэгээ ямагс хэллээ ингээд switch хэрэг өөрийнхөө функцийг хийж болно. Тэгээ ер нь бол бод амьдрал дээр switch нь ямар шиг байх вэ гэхээр бас хэрэгтэй бол switch. Оо. Switch. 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 Энэ санаа. За. Switch on, switch off гэж ингэж хэлдэг. За. Switch гэдэг энэ чи одоо ямар нэгэн бид одоо argument өгөн тэ. Argument. За тэгээд энэ чи case. Хэдлээ хэрвээ A ирсэн бол одоо үр дүнд нэ чи ингэдэг нэг case одоо B ирсэн бол 2 гэдэг одоо яа гэсэн return функцны яваад return гих маягаар ингэж ер нь бол бичигддэг байгаа. Цаанаас эсвэл гэдэг юм уу бэлэн функц үүсэх тийм бэлэн дээр байх юм байна л да. Гэхдээ энэ нэггүй ч гэсэн ажиллаж байгаа болж байна тийм. За зөвхөн дахиад сонирхолтой хүрднэс функц тодорхойлж өгөл өөр нэг функц gift гэдэг функц байна. За gift дээр өнгөртэйг ажиллах нь dictionary ашиглаад энэ функцийг одоо заавал ингэ dictionary ашиглаад энэ бүрэнки curly bracelet гэдэг тийм иймэрхүү хаалттай иймэрхүү юм заавал бүтээхгүй энэ diff гэж ингэ тодорхойлчаад доорондоо хэлсэн ч орой ингээд код ингэ бичээд л болно. Энэ бол зөвхөн тухайн тохиолдолд ингэ тохиолдсон юм тийм. За тэгээд энэ гэж хэрвээ gift гэж би энэ ингээд бичээд дотор нь одоо юу чи одоо boy ч юм уу girl ч юм уу ингэ бичих юм бол одоо тухайн одоо хүнд тохирсон бэлгийг надад гаргаж get гэдэг x гэдэг x-ийн утгыг нь boy дээр бол bike girl дээр бол barbie гэдэг. За тэгээд нөгөө тохиромжтой бэлгийг гаргаж өг гэсэн утгатай ингээд функц гэж хэллээ өөр юм зүгээр функцээ тодорхойлж байгаа. За хэрвээ эдрээс өөр нэг утга хэм бол ямар нэгэн өөр хүмүүс хэм бол тэг гэх гээд belongч тэ. За ингээд шинэ функц ингээд тодорхойлъё. За gift гэдэг функц нь за gift дээр хэллээ одоо тэг батад ямар gift өгөх вэ гэдэг. Батад бол cake л өгөх болох юм байна тэ. За boy юу болох юм бэ? Boyд бол bike болж байна тэ. Одоо main дээр бол watch биш motorbike. За. За ийм хүн гэж жишээ нь удаана. Ингээд функц юм байсан хэрэгтэй байна. Хэдэ дараагийн хичээл дээр зөв үзнэ. За ингээд өнөөдөр хичээл боллоо. Анхаарал тавьсан юм байна. Маш их баярлалаа.
Ингээ дараагийн хичээлээр хэллээ бас юм тооцоол хийсэн. Loop гэдэг концепт руу орно. За, баярлалаа.